хан үлдүүрэг үзүүлж байна. Засаг дарга энэ нэрмжид хобби хүүхдийн урлагийн их наадам эхлэхэд бэлэн боллоо. Зохион байгуулагч хан үлдүүргийн засаг даргын тамгын газар. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хилтэс. Нийгмийн бодлогын хилтэс. Боловсролын хилтэс. Соёлын ордон. Хүүхдийн наадам төрөлцөн ирж, хүч авиасаа сорьж байгаа хүүхд багчуудаа, за мөн тэдгэрийг бэлтгэсэн эцэг эгч, сургууль хүмүүжүүлэгч нартаа энэ сайхан нарлан өглөөний мэндийг хүргье. Өнөөдөр урлагийн наадам гэдэг бол өөрөө хүүхд багчуудыг багаас нь авиасын нэж цаашдынх нь одоо ажил өвс, за дүүргийн, нийслэлийн, улсын нэргийг гарах ийм сайхан авиаснуудыг бэлтгэх энэ арга хэмжээ зохион байгуулагдаж байна. Тэгээд хаан үйлдвэрийн засаг дарга алтар чавхлангийн нэрэмжит байгаа хүүхдийн хобби урлагийн их наадамд оролцож байгаа бүх одоо оролцогч нар, ялангуяа хүүхд багчууд нар багчуудаа энэ урлагийн их наадамын үйл ажиллагааны амжилтыг хүсье. Өнөөдрийн үйл ажиллагаанд оролцож байгаа бүх хүмүүстээ талархал илрүүлье. Баярлалаа. Дүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хилтэс хан үлдүүргийн засаг дарга алдар чавхлангийн нэрэмжит хүүхдэд хобби нэртэй урлагийн их наадамд хан үлдүүргийн гадаадлын гүнзгийрсэн сургалтад улсын тэргүүний 18 дахь сургууль маань амжилттайс оролцож байна. Энэхүү наадамд манай сургууль энэ жил 60 сурагчтай урлагийн 8 үзүүлбэртэй ирсэн байгаа. Би 209 дүгээр цэцэрлэгийн эрхлэгч Алтантуул байна. Хобби урлагийн их наадам маань хан үлдүүргийн соёлын ордон дээр явагдаж байна. Үүнд одоо төрийн өмчийн болон төрийн бус өмчийн нийлээд одоо 35 гаруй цэцэрлэгүүд оролцож байна. Баярлалаа. 209 дугаар цэцэрлэг Удам Монгол хамтлагийнхаа маш баярлалаа. Намаг Тестивгийн гаа атган гэдэг би хаан үлдвэргийн 165 дахь цэцэрлэгийн хөгжмийн багш байна. Манай одоо яг сүүлийн хүүхдүүд бол ер нь бол маш их мундаг сонсголтой, айгүй тийм мундаг хүүхдүүд байгаа. Тэгээд ажиллахад бол мэдээж бага насны хүүхдтэй ажиллаж байгаа болохоор маш хүнд, цаг хугацаа их шаарддаг. Зав цаг их гаргаж ийж энэ тэмцээ уралдаанд ер нь цэцэрлэгт болж байгаа бүх үйл ажиллагаа явуулж байгаа. Тийм болохоор ер нь бол маш их багшаас их хүч хөдөлмөр гарна. Хүүхдүүдээс их хүч хөдөлмөр гардаг. Ер нь тийм гэж яддаг. Ер нь манай эцэгчүүд бол маш мундаг итвэхтэй сургалтанд их их суурдаг, хүүхдүүдээ маш их дэмждэг. Ер нь бол эцэгчүүдээ маш их баярлж авдаг. Саяны тэмцээнд бол туслаж дэмжиж бидэртэй хамтарч ажилласан та нартаа бас баярлалаа гэж хэлмээрээ. Намаг Олцгийн Болдор цэцэг гэдэг би хаа үлдэргийн 14 дугаар оронд амьдардаг. Энэ наадам зохиогчснөр одоо хүүхдийн 70-50-аас нээгддэг. Хүүхдүүд бас их сайн хөгжүүлдэг. Багш шав сурагчдын хооронд харилцаа холбоо сайн тогтож үүсдэг гэх юм уу? Багш нар нь хүүхдүүдээ одоо сайн нээж гаргаж өгөөд хөгжүүлж байгаа гэж бодож байгаа. Ач холбогдол нь гэвэл одоо хүүхдэд ээлтэй хүүхдийг зөв болон хөгжүүлэн төлөвшүүлэх, тэгээд хүүхдийг одоо биеэ авч явах байдлаа гой зүг хүмүүжээ сургаж байгаа нь хамгийн том юм зорилго ач холбогдол юм болов уу гэж би бодож байна. Намайг мөхцөл авахтаа амар төвшин гэдэг 10 дугаар сургуулийн хобби 2 хамтлагийн төлөөлөл
За одоо чөлөөт бүжийн төрөл эхлэх гэж байгаа. Тэгээ ерөн бас багуудыг өрсөлдөгч нэрээ харсан чи илүү сайн байна. Мөн жилээс жилд ирнэ нь болоод бүгд сайн бэлдэж хүчтэй орж эхэлж байна. Тэгээ ерөн цааш цааштай хүчтэй байгаарэ гэж хэлээ. Тэгээд бүх багтаа амжилт хүсье. Сайн байцгаана уу. За ингээд дөрөвс зохион байгуулж байгаа урлагийн их наадам маань энэ жилээс хобби нэртэйгээр үргэлжилж байгаа. А тэгээ манай хамт олон маань нэгийг болохоор хобби хоёр амтлаг гэдэг. А бид бүхэн болохоор хаан уул дүргийн 10 дахь сургуулиас олж байгаа баг амтлан. А тэгээд өг тэмцээний зохион байгуулж байгаа дүргийн цэг даргын тамгийн газар буюу хамтарч ажиллаж байгаа бүх байгууллагуудаа баярлалаа гэж хэлье. Баярлалаа. Олон шамраа амжилттай сайн бэлтгэн оруулж байгаа хам уул дүүргийн нийт хөгжмийн багш нартай бас баяр хүргэе. Энэ хөгжмийн багшийн бүтээл одоо энэ хүүхдүүд дээр мөн гарч ирж байгаа. Энэ тэмцээн дээр бол ардын урлагийн төрөл театр миний амьдралд жүжигсэн тоглолт, за хамтлаг хөгжим, гоцлол дуу, за хамтлаг бүжиг, орчмын бүжиг, ардын бүжиг гэсэн ийм төрлүүдээр явагдаж байгаа. Энэ нь болохоор хүүхдүүдтэй хооч юу хүүхд багчууд ардын ёс заншил, за ардын сайхан дуу хоор, бүжиг, наадам мөн орчин үеийн одоо урлагийг өвлөн авч манай хүүхдүүд маань цааш нь улам сэтгэлгээгээр баяжуулан явуулж байгаа нь хүүхд багчуудын маань одоо хүмүүжилд маш их ачаал бүтэлтэй юм арга хэмжээ болж байгаа гэдгийг бас онцлон хэлмээр байна. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Би 15 дугаар сургуулийн хөгжмийн багш, Сүхбаатарын Дорш Пагам гэх багш байна. Одоо яг энэ засаг даргын нэрэмжит хобби хүүхдийн урлагийн наадам бол 2 дахь жилдээ зохион байгуулж байна. А энэ удаадаа болвол театр миний амьдрал гэсэн одоо энэ оролцож байгаадаа энэ төрөл оролцож байгаадаа хамгийн онцлогтой болж байгаа мөгөж бодож байна. Жилээс жилд бол зохион байгуулагч нарын одоо энэ чадвар бол сайжирч байгаа нь бол харагдаж байна. Эндээс энэ жилийн тэмцээнээс авах зүйл бол одоо тэмцээн дуусангууд шүүгчд бол одоо минутгүй бас дүнгийн гаргаж байгаа нь бол биднэрт бас маш их таалагдаж байна. За ингээд бас энэ тэмцээнийг явуулснаар бол одоо манай энэ хөгжмийн багш нарын авяас чадвар бас хөгжиж, за хүүхдүүд бол одоо жилээс жилд бол энэ хүүхдүүдийн авяас бол маш их хөгжиж байна. За бие биенээсээ бас суралцж байна, бас багаар одоо ажиллаж багаар бас хамтран ажиллаж байгаа нь бол их давууштай сайхан зүйлүүдийг болж байна. За мөн энэ жилийн удирдамжинд зааснаар бол хүүхдийн одоо жүжигчлсэн тоглолт бол надад их таалагдж байгаа. Энэ жүжгээр дамжуулж хүүхдийг одоо хүмүүжүүл, хүүхдүүдийн хэл яриа одоо аль нэг зүйл дээр бол одоо
энэ далын урлаг бол ерөнхийдөө их маш их ач холбогдолтой, оновчтой, дээр нь бас минут зааж өгч байгаа нь бол одоо багшийн ур чадвар, хүүхдүүдийн ур чадварыг бол харуулсан ийм сайхан удирдамжнэр номинац байгаа нь бол харагдаж байна. Тэгэад бас цаг хугацаанда эхэлж цаг хугацаанда бас дүнгийн гаргаж зохион байгуулалтын үед бол өндөр түвшинд болж байгаа нь бол сайхан байна. Маш сайхан болсон байна. Ингээд сэтгэл маш өндөр байна. Аз жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөөж байна. Ажилд амжилт хүсэж байна. Та бүхэнд маш их баярлалаа.